нэвтрүүлэг Хоймор цэнхэр нутаг Хөвсгөлийн Алаг-Эрдэнэ сумаас та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Хөвсгөл далайн хөвөө хувь саягаар төрчтэй. Манай сумын нутаг дэвсгэрээр бол юугаар явдаг зундаа ирдэг аялал жуулчдууд бол Монголын жуулчд, гадаадын жуулчд бол манай сумын нутаг дэвсгэрээр дайрын өнгөрдөг онцлогтой учраас энд бол зам дагуу аялал жуулчлалын бизнесүүд бол үйл үед төлхөө хөгжиж байгаа. Энэ цаа бууга авчирч энд дотоод гадаадын аялал жуулчлалд үзүүлж сонирхуулах зорилгоор авчираа сүүлийн 6 жил энд авчирсан байна. Манай сумын онцлог бол байгалийн өвөрмөц тогтцтой. Дадаан төвчнөөс дэш өндөрлөгт оршдог учраас дундаа сэрүүхэн байдаг. Цаа малдад тохиромжтой. Онцлог давуу тал нь энэ. Тонхтой золгоолжтэй ичицэнхэр далаймын эцэг Монголын аймгийн сүнсмийн оолси эцэг хардул сардаг минь ососны хатанга манай Алаг-Эрдэнэ сумд энэ байгалийн өвөрмөц тогтцтой газрууд олон байдаг. Тэрний нэг нь энэ эст манхан гээд баруун манхан, зүүн манхан гээд энэ уулын орой дээр модон дунд эс тогтсон мундаг элстэй байгалийн энэ хангаа газруудыг ховор тогтцтой. Үржил шимтэй жимс олон төрлийн ховор жимс эми ургамлууд ургадаг ан амьтантай. Энийг бол манай нутгийнхан бол манхан хайрхан гэж нэрлэдэг. Тэгээ энэ манхан хайрхныг түгээн дэлгэрүүлж дотоод гадаадын аялал жуулчд ер нь сүүлийн жилүүдэд энийг сонирхуулж, мэдрүүлж, үүнийг дагаад нутаг орны улсууд аялал жуулчлалын чиглэлээр бизнес эрхлэх бол бүрэн боломжтой. Түүхийн жимээр нэвтрүүлгийг үзэн суугаа Хөвсгөл нутгийнхандаа энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Энэ нэвтрүүлэг бол олон нийтэд хүрсэн Монгол орны маань өнцөг болон бүрт явж Монголын түүхийг улмааг тодруулан гаргадаг юм сайхан нэвтрүүлэг. Ер нь монголчуудын түүх бол дэлхийн түүхээ гэсэн юм сайхан үг бий. Ийм учраас Монгол орны маань одоо хамар болсон Хөвсгөл нутгийн маань түүхийн одоо улмааг тодруулан гаргах энэ олон угсаатан эсний маань онцлогийг өв соёлыг бас түгээн дэлгэрүүлэхэд энэхүү нэвтрүүлэг маань бол одоо сайхан юм болох болов уу гэж бодсны үндсэн дээрээс энэхүү нэвтрүүлгийг одоо дэмжин хамтран ажиллаж байгаамаа. Ингээд манай Хөвсгөл нутгийн маань өвөг түүхийг тодруулахад энэхүү нэвтрүүлэг бас өөрийн хувь нэмрээ оруулна байхаа гэж одоо найдаж байна. Энэ нэвтрүүлгийг бэлтгэж байгаа энэ нэвтрүүлгийг одоо хөтлөн эрхлэн одоо явуулдаг хамт олон та бүхэнд бас чин сэтгэлийн талархлаа бас илэрхийлье. Ингээд баатарлаг түүхтэй Хөвсгөл нутгийнхандаа эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ирээё.
Түүхийн жимээр нэвтрүүлэг Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сумаас Улаанбалгийн амнаас арай хүүгийн гэрээс та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. За энэ зуны сүүл сар намрын дэлгэр сар эхэлж байна. Тэгээд намрын дэлгэр сарын эхээр би одоо манай хамгийн баг отхон хүү арай хүүгийнхаа одоо хурам найрны ажил гэрүүлэх одоо сум сунж өрхөсч одоо улс оронд өрхийн тоныгээр нэмэгдэх юм ёслолын үйл ажиллагаа үндсэндээ явагдлаа. Тэгээд манай энд одоо бэрэг уурхад бол одоо их ивэлжилтэй хоёр хүн очиж бэрээ авам. Тэгээд одоо тэрийг зайлаг хадаг самбаа бүх ажлаа ёс төрөө үүсгэхэд одоо гэр орныг 3 тойруулж ингэж бэрээ ууж авч хаж ирнэ. Тэгээд авчхачаад энд одоо бүх авчирсан хадминта бэрээ ирээд одоо бүх найрныхаа асуудыг гэрээ хот балтан 3 тойроод 9 цагаан мороор ухтаж оч авдаг. Ёс заншилтай бүх зүйл одоо манай Монголын 9 цагаан хөдөг туг энийхээ одоо бэлэгдээж 9 цагаан мороор бэрээ одоо ухтаж очиж тасч авчиж ирсэн. Ингээд энэ сум орон айл амтан ах トゥ нутаг ус хоолоор одоо амтан хүн нийсэн бар 200 гаруй 300-аас шахуу хүн цугулж 2-3 өдөр сайхан өргөн дэвтэр найр болсон. Манай ёс заншил бол би бол халах гаралтай миний аав бол нарханга талын хүн байсан өвгцэг бол тэгээд одоо халах талын ёс бас нэг өөр дархад талын манай дархад талээс манай отхон авга авсан. Одоо энэ ёс төр бол бас өөр мэсэдэг юм байна. Ингээд халах талын одоо ёс төрийг бас алдагдуулахгүй тулд нэлээд ёс журмаа дагж нэлээд тэр талаа нутаг одоо үндэс үндэсээ ёс тайгийг дагж нэлээд найр хором хийлээ. Ингээд хүүгийн тал нэлээд 3 хундаг одоо арьстасаа тойруулаад дараа нь бүхнийхээ талын 3 хундаг арьстасыг тойруулаад ингээд сүлдээ сөн нийлэн ингээд сөн нийлээ дуу ерөөлийн хүмүүс дууга энэ гэрийн жавр үргэж уртын дуу дуулж ерөөл уншиж ийм хоёр хүн тусгай бэлдсэн байдаг. Энэ хоёр хүн маань одоо дуу ерөөлөө хийж айлцсны дараа найр үндсэндээ хавд гарч манай энэ уламжилт найр бол эхэлдэг ёстой юм аа. Ингээд энэ найрыг хийхэд найрыг бол бас дэгжээгтэй найрын дарахтаа найрыг бол үндсэндээ 1 цаг 40 минут гэдэг эс одоо морин цагт хүүхнээс оруулсан байдаг. 1 цаг 40 минутаас 5 цаг 40 минут хүртэл одоо 5-6 цаг хүртэл найрлаж одоо хүүхнийхээ талыг үдэж мордож өгч хадаа аавын нь болон том ахынд нь ингэж бас оруу цай уулгаж ингэж бас одоо ёстой гүйцээж үндсэндээ найр өндөрдөг. Бас ёс зэйгтэй байдаг. Ер нь энэ онцлог талаар дарахад зоноос бэр гууж ирэхэд бол нэг онцлог нь бол хүүхнээ их алс холнуудгийн байд. Хүүхнээ одоо бид нэг бараг 30-40 минут шахуу явж ирж ингэж олж авсан. Тэр их олзуустаа одоо дээр үед бол тулгааж авдаг гэсэн бас тэр ёс уй зайгийн бас нэг л жишээ юм уу гэж би бодсон. Манай халахтал манай халах тал бол яг хөө тэгээд бэрийн тал ивэлжилтэй хамгийн том бэргэн энэ тэр хүүхэн авчдаг ёс зайтай гэж манай энэ хамгийн том шалах сум байдгийн чиний дээр тэдний одоо бүх талаар 20 гаад шахуу хүн ирсэн. Тэгээд бас халахын ёс дархтын ёс энэ тэрийг сонирхож одоо би энд их одоо сургамжтай үзүүштэй бас нэг түүхийг харуулууштай нэг тийм үндснээр нэг тийм онцлог найр болоо гэж бодлоо. За аав ээжтэй баярлалаа. Монгол улстай болон аймагтай сум багтай өрх гэр нэмж зон олондоо тусдын болж үдий зэрэгтэй гэр бүл болгосон маш их баярлалаа. Сэрүүхэн хорвоо төрсөн болохоор сүлдэж эндэх байлгийдээ сайхан халуун сэтгэл байвал сансан бүхнээ садгүй бүтэндээ бибидэ түшиг болоод элэг бүтэн цэнгэлэдлээд их тунх амьдарч байвал баярланда хатуухан хорвоо
Бэндэлсэн болохоор халтарч шантрах байлгүй дээ. За тарган сайхан нам урчиж байна. Тарган сайхан нам. Оо сайхан нам урчиж байна. Манай 1970 1969-с 73 оны хооронд ардын хурлын дэвтад байж байгаа. 73 онд улсын авраг малчин болж улмаар одоо тэр цагаас хойш одоо хаамнуудаа 50 хэдэн нас 52 наснда одоо болсондоо улсын авраг малчин. Тэгээд тэр цагаас хойш одоо 1974 онд Сэргийн алуунд яваад 77 онд халагдаж ирсэн. Тэгээ намайг ирэхэд манаас болсон байсан. Тэгээд яг ирээд одоо би ээжтэйгээ ихтэй жилтэй байж байгаа. Тэгээд айлбал тусдаа гараад тэгэл маллал 88 оноос ирж маллал одоо эдийн хурц болж байгаа юм да. Би 1972 оноос одоо 72 оноос одоо автага сургууль сурч байгаа төдийгээр шаавда маллаж автага малын зах орж эхэлсэн. Тэр цагаас хойш энэ хүртэл одоо энэ хантайгаа хоёлаа 78 онд хоёлаа бол би 1974 онд зэрэгт яваад алкогол хамар доон цэргийн алуу хаачгаад тэгээд 77 онд ирчгээд 78 онд айлвалж одоо хань эрдэнэ нямтаа хоёлаа эрүүлж амьдарч төдийгөөс эдийн хүртэл одоо энэ 41 жил энэ сайхан буян зүргээ маллаж өсгөх сэтгэл орон нутагтаа сайхан ард түмэн олон түмнийхээ дунд үлгэр жишээл дуурал болж явах ийм бодлоор өнөөдөр энийг хүртэл яхав миний бодсон бодол сансан санаа бүгдэнд биелж нутгийн олон зон түшид тулсны аав ээжийн буян дэлгэрч явсны л энэ ачгаа байх гэж боддог юм аа ханасаа ормолч болсон доо. Хэдэн хүүхэдтэй? Манайх 8 хүүхэд. Хэдэн малчин байна? Одоо 4 малчин байгаа. 4 бүлээн. 4 малчин, 2 хөргөн, 2 хүүд малчин. Тэр тэн дотроос хүүгийн том нь улсын сайн малчин болсон. Энэ жил. Энэ жил 19. Хамгийн отхон. Тий отхон. Энэ сан улсын авраг малчин гэсэн байна. Хаагур нутгадлаж, хаагур зусаж, хаагур намарч хаварч чинь. Гэсэн энэ жил их сайхан үнэтэй сайхан зам болж байна. Бороо хураа илбэхтэй. Энэ жил сайхан зам болж байна. Ер нь хорвороо тэгширсэн, нар хорон тэгширсэн сайхан өдөр болж байгаа цагт өнөөдөр би энэ уртарын гол гэдгээр одоо дэшига өнгөт дуртар гэж өнгөт гэдгээр өвлжиж харгана гэдгээр намарж байдаг юм. Нутгаар дамжиж нутгалж өдий хөрч явнаа. Ямар мал голдуу мал? Би ер нь хонь голдуу малдаг юм аа. Мал төлөвсний дараа хаваржаанаас буугаал хонио хариулаад явж их чи одоо малчин үнийг жаргал үсттэй. Тэгийдгүй яах. Малчин үнийг жаргал. Өдөө цагт одоо сүүлийн үеийн залуу малчид малаа хонь юугаар моциклоор их малалдаг болсон байна. Та хэдмэн морил унаал малаа малж байгаа үсттэй. Морил унж малаа малсан. Залуу малчдад хандаж дуршлага минь нэм гэж ярих зүйл юу вэ? За залуу малчдад дуршлага гэж ярих зүйл байлгүй яах вэ? Одоо ер нь малыг хайрлж, хамгаалж өсгөх талаас нь бодож тарга хүч одоо бүх юмд анхаарал тавьж ингэж ийж одоо мал өсгөх ёстой. Зүгээр нэг одоо туу шийдчихэл нэг мачлаар эргүүлдэх хүч ирчээд маллаад идэх юм биш. Ер нь ямар бэлчээрээр яаж хариулах вэ? Ямар ургамлыг одоо голцож ургамалтай газрын одоо амт шимтээ сайхад одоо сайхан ботол дагш тэгшсэн юм ургамлуудыг уулан дамжуулж хариулж маллаж тарих хүчийг ахуулах ёстой. Зүгээр өнөө энэ хугацаанд одоо намайг малчин болсон цагаас хойш одоо өдний хүртэл бас байгалийн маань энэ
одоо хорвороо маань их орохгүй, гандуу болж ургамлын маань бас давтал тэгсэж. Яг хөөх юмнаас Монгол улсын буян мал зүрг маань их өслөө л дөө. Монгол улсын хон хэмжээнд нь одоо 60 гаруй сая наа одоо бараг төлтөг 80 сая мал гэж байна. Маш их өсч байна. Ийм учраас яг одоо бэлчээрийн даац гэдэг юм жахан таарах хүн болж байгаа. Ерөнхийдөө. Ямааг бас их төлхөө өсгсөн байх шүү. Тэгээ ямааг их төлхөө өсгсөн. За би өөрөө л ер нь ямааг нэг төлхөө өсгөх гэж боддгоо. Хоноо төлхөө өсгөхдгийг яг удаасаач бол болзол маань байдаг л дээ. Зүгээр улсын авраг малчны нэг ямаа хэдэн хувийн эзлэх үлээ гэж 20% гэх жишээгээ. Ийм талаар баримтлж яхах нэг яг. Хэдэн маллал хэдэн хүүхдээ өсгөж өдөө хурц хоёлаа антер хоёлаа ингээл 78 онд айл болол тэр цагаас хойш өдөө хүртэл ингээл маллал яг нэгдэл гэж байхад чиг одоо маллаж нэгдэлдээ бас гайгүй сайн нэртэл явж исэн. Төлөө 198% дэш байж бол маллаа 100% ондорд хадлан дэжэлийн төлөвлөгөөг давуулан биелүүлдэг. Ийм л ажилтай ханадын хурц амьдарч явна да. За би одоо Батухтгийн бар сүү гэдэг ингээд 3 үеийн одоо Монгол улсын авраг малчин хүн байгаамаа. За ингээд манай өвөө болвол 1973 онд дэлгэрийн бүүвэ гэж хүн дээр үед ардын хурлын депутат хүн тэр авраг малчин улсын авраг малчин болж ирсэн. Тэрнээс хойш одоо аав маань одоо бас малдаж одоо бас 50 60 гаруй наснда бас одоо 2016 онд Монгол улсын авраг малчин болсон. Ингээд манай аав ээж бол их мундаг хөдөлмөрч улсууд байдаг. Маш хөдөлмөрч өрдөө. За би болвол одоо тэр Батухтх гэж үний 2 дахь хүүхэд юм байгаамаа. Тэгээд аав ээжээсээ бол одоо малыг бол маш их одоо суралцж одоо аав ээжээс бол одоо ер нь муу юм гэж байхгүй шүү дээ. Бүхэл одоо тэр бүхэл юм сурна. Тэгээ одоо малын талд бол одоо ер нь их юм сурсан. Тэгээ отор нүүдэл ер нь малын тарга хүч тэгээд тэрний хүч буйнд өнөөдөр 2019 онд Монгол улсын авраг малчин болсон. Ийм учраас одоо би бас энэ аав ээж өвөөдөө бас одоо өвөө тэнгэрийн орноос харж байгаа бах. Аав минь одоо хажууд нь сууж байна. Одоо энэ хүний одоо тэр үлгэр жишээ энэ буян бол одоо яа харахгүй бол одоо би одоо аав ээжийнхээ одоо буйныг бол хүртсэн гэж одоо аав ээжээсээ бол одоо ашлалгүй их юм хүртсэн гэж бодож явдгаа. Энерги шүтэндээ мэрэгэн бөөгийн сахиустай давайжин давлгаанда бэлтээ цэнхрийн төрлөгтэй. За сайн бацгаана уу та бүхэнд энэ өглөөний мэдээг хүргье. Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сум 1926 онд алаг уулын ингэрт суурайн тавьж өдгөө 93 жилийн түүхтэй ийм сум юм аа. Энэ сумын онцлог нь ард эрдэнэ аялал жуулчлал малажхан садварыг дагнаж хөгжүүлж үүнээсээ одоо ашиг орлогоо олж ингэж амьдарч байгаа ийм ард иргэд байд юм аа. Төлөвлөгөө эдийн засгийн үед 1990-с зах зээлийн шилжилтийн үед шилжихэд хөгжил нэгдэл маань 50,000 орчим толгой малыг
тухайн үед үн хөвчлөлд ард иргэдэд тарааж өгчээсэн бол өдгөө 280,000 толгой мал болтол өсгсөн байгааны мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа малчин иргэдийн манаас ууггүй хөдөлмөрийн үр шим гэж ингэж ойлгож явд юм аа. За манай сумын хувьд бол байгалийн энэ ховор тогтцоц байгалийн үзэсгэлэнт ийм газраараа бас бусад сумд аймгийг бол бас онцгой энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхэд нэн чухал таатай энэ орчныг бүрдүүлсэн ийм сум гэж ингэж ойлгож явд юм аа. За их түүхийн жимээр студенттэй хамтран ажиллаж энэ цэнхэр дэлгэцээр та бүхэнтэй уулзж байгаадаа түүхийн их баяртай байна. Энэ боломжийг олгосон улсын их хурлын гишүүн Алаг-Эрдэнэ Мөнхбаатар гишүүндээ мөн таардын иргэд нутгийн загварынхаа өмнөөс ажилтны амжилт сайн сайхан бүхнийг бас хүсэн өрөөё. Сайн байцгаана уу? Түүхийн жимээр нэвтрүүлэг Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сум хостгийн дэнж дээрээс Монгол Улсын аварга малчин Бат хотын хүндэтгэлийн арга хэмжээнээс та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Манай зочин аймарт энэ сайхан нутгийн ээжүүд урагцсан байна. За намайг оюун гэдэг Алаг-Эрдэнэ сумын 2 дугааргийн малчин 4 хүүхэдтэй. Одоо энэ дээрээ 20 жил болж байна даа 20 жил. Мал юу ч мэдэхгүй л үдэ гарч ижсэн. Тэгэл малын зах зугаас одоо мэдээл. Тэгээ сайн сайхан амьдарч байна. Би энэ угнаа Алаг-Эрдэнэ сумын уугуулын нутгийн үлдээ хаваагдаа үнэндээс одоо хойно мөн хатгал галгамаад гэдэг манай нөхөр ажиллаж ирсэн. Тэгээд сүүлдээ мөрөнд төвчрээд дээр өвдөй мал чи цайлцуусааж нэгдэлтэй гэж ажиллаж ирсэн. Тэгээд одоо хойно барилгын цэвэрлэгч хийж ирсэн. Тэгээд хойно тэтгэвртэй гараад одоо олон жил болж байна. Одоо би бараг 80 нас хүрчихдээ. Би Алаг-Эрдэнэ сумандас 2 дугаар үеийн малчаа. Ямал дихурч. Энэ сайхан Монгол улсын аварга гэж 3 үеэ дамжин одоо ийм сайхан нэр алдар авсан энэ хэдэн дүүнертэй болон одоо нутгийнхаа ард түмэнд бүгд нь одоо эрүүлийн гисар сайхан бүхнийг хүсэн л өрөөйдөө. За өнөөдөр телевиз үзэж байгаа нийт одоо Монгол түмэнд энэхүү сайхан дэлгэр зууны налгар өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгээд өнөөдөр би Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сумд одоо өөрийн арга зах Монгол Улсын аварга малчин Бүүвэн Бат хотох мөн түүний хөө манай Бат хотын нагастай бас Барсгүй нарынхаа энэ цолны балаалгын найранд Тархан хотоос бас урагдж ирээд энэ сайхан үйл ажиллагаанд оролцоод өнөөдөр энэхүү наадмын нээлтийг хөтлөөд сэтгэл сайхан өндөр байна. Тэгээ өнөөдөр бас Монгол улсын түүхэнд зөвхөн миний мэдхийн гэж өрөөсөө хийж чадахгүй юм байна. Урд хойч тэжээс сонсож байгаагүй юм одоо удам дамжсан юм одоо Монгол улсын аварга сайн малчид одоо байдаг. Одоо 72 онд одоо манай Бат хотын манай Бүүвэ ах маань Монгол улсын аварга малчин болж ирсэн байдгийн. Ингээд одоо сая түүний хөө Бат хотох мөн одоо манай Бүүвэ одоо ачхуу одоо манай Барсгүй маань ингээд Монгол улсын аварга малчин. За өнөөдөр энэ ялаалынхаа найраг нь Алаг-Эрдэнэ сумын маань 2 дугаар багийн Динжийн ухаа гэдэг энэ газар сайхан наадмаа хийж байна. Тэгээд энэ одоо ах нартай, энэ эгч нартай одоо нагас дүүдээ энэ хороогийн хамгийн сайхныг бүгнийг хүсээ өрөөгөөд бүгдээрээ л одоо тэгээд инх тунх илбэг ариун өнтөө сайхан аж амьдрахын өрөөлөг өргөё. Тэгээд би өөрөө жолооч хүн байгаа. Тэгээд би одоо 30 гаруй жил дандаа орос машин тээврийн дээр барьсан. Тэгээд одоо сүүлийн үед ингээд чөлөөт уран бүтээл чигээ явдаг. Тэгээд өнөөдөр бас энэ сайхан наадам төрөлцөж ирээд энд очиод болсон наадмыг
цаахан тэгээд үзэгч хүмүүсттэйгээ энэ олон цаахан хүмүүсийнхээ энерги алга даршлан доогоор цаахан хөтлөөд ингээ сайхан явж байна. Ингээ. За би 1962 онд зэрэгтэй болсон. Тэргийн албаж ирээд малмалсаа. Явахаас өмнө нэлээд адуу малсаа. 95 хошим болог даваад ингээ малсаа. Аав ээжийн сургуулаа яваад тэгээд үгүй явж байна. За 1963 онд олон багшууд таламжуу гэдэг айлын 13-т хүү болж төрж өссөн. Ингээд аав ээжийнхээ гар дээр сургууль ном төгс дүүргээд одоо малчин хөдөө жоохон сургуульд нэг 3 жил суусан. Хөдөө жоохон сургуулийг дүүргээд энэ сум өөрийнхөө Алаг-Эрдэнэ сумынхаа 2 дугаар баригдаж байсан тэр үед тэр баригдад одоо малын эмч 10 гаруй жил хийгээд 20 жил хийгээд одоо ингээд малын эмдэг маань одоо хувийн малын эмдэг шийдчихлээ бас өөрийн хувийн аж ахуй хөгжүүлж хувийн маллаж одоо малчин болж малчин одоо 1995 оноос эхэлж одоо 20 гаруй жил одоо өөрийн мал хүүхдүүдийнхээ хамт малчин маллаж байна. Тэгээ малыг бол одоо би энэ маллагтай энэ тоо харгалзахгүйгээр тоон дээр их анхаарч чанар дээр их анхаардаг. Малыг ер нь өөрийнхөө дөрөвдөгт бол энэ чанарын тал дээр таваарлагжуулж одоо газар дэлхийн өв сургам бол одоо бэлчээрийг менежментээр ашиглахыг одоо зорж малыг одоо тоо чанарын багсгаж чанар дээр одоо их таваарлагжуулах юм ахны чиглэлээ, сүүний чиглэлээ, ноос нодрын чиглэлээ маягаар малдаж ирсэн. Би одоо 6 хүүхэдтэй, 6 хүүхэд маань их юм сургуулаа одоо малчин одоо 2 хүү маань 4 охинтой 4 охин маань одоо тусвар малж нэг охин маань одоо хүний эрүүл энхийн төлөө эмнэлгийн ажилтан байгаа. 2 хүүтэй 2 хүү маань одоо ингээд аавынхаа өв залгамжилж малчин болж байгаа. Малчин малдаж байгаа. Одоо ингээд багчуул хүүхдтэйгээ хамт ингээд малаа малдаж буйнт мал сүргийнхээ ашиг шимийг хүртэж явна да. Ингээд манай энэ орон нутаг бол их сайхан Монгол улсын одоо хойд өнцөгт байрлах маш сайхан бэлчээр ургамал сайтай ийм сайхан нутаг. Манай энэ голыг бол одоо түүх туршлага холон газруудтай манай энэ үжигийн одоо амман алгсан хад гэж одоо дээр үеийн амман алгсан хад гэдэг тийм түүх туршлагын өндөр захирд нурж унахж байгаа юм шиг хад байдаг. Энэ хад бол одоо доогуур хүн явахад дээр үеийн одоо манж энэ монголчууд надад ингэж одоо зориулж ингэж надад цохиулах ийм хад босгосон байна гэж нөгөө голын төвтэйгээр нь явж ирсэн ийм түүх туршлагын газар та мөн одоо миний төрж өссөн нутаг Тэмэн гэдэг газар одоо хурцын агуулж одоо 3-500 од малын багтаамжтай том дээрээ өрх шиг нүхтэй энэ түүх туршлагын сайхан агуутай өндөрлөг тийм уул байдаг. Мөн Тэмэн хад гэдэг олон Тэмэний дүрстэй өндөр модон дотор модноос өндөр одоо тийм цувж байрлсан тийм өндөрөх онцлог сайхан хаттай ийм сайхан онцлог нутагт одоо би 5 хошуу мал сүргээ хариулаад хүүхд багчуудтайгаа одоо эрүүлэнх саруу сайхан амьдарч байна. Ингээд Монгол улсынхаа нэг өнцөг үрт 5 хошуу малынхаа буйнд би энэ газар нутаг дээр өсч хөдөө зэрэгтэй мал малдаж яваад бас төр засагтай болон олон түмэндээ ингэж их баярлж явдаг юм аа. хурдан хос шарга энэ надмын дөрөв шарга эрдэн жогоны онн шарга эрдэч халсан харин шарга алдар толгой тарсын шарга дүрсэн хатуу шарга ахын загаси даасан шарга ахын дүрсэн дүү шарга тарун ядагар үлсэн тавру хатридо шарга төрийн админ түрүү шарга тотмоллагар шарга. За би Алаг-Эрдэнэ сумын 5 дугаарагийн харьяат сумын алдартай баярлалаа гэж байна. 2011 онд сумын алдартай сул авсан. Яг морь суй бол 91 онд 16-аас та хүүхд морь иж эхэлсэн дээ. Тэр үед яг миний морь зүгээр 17.8 тэгжил тавьчихсан. Яг үндсэндээ өгсөн морь 2006 онд нэг удаан зүсний морь
шүтлэн өрөө 2006 онд хатгалын сумд 4-өр давчихсан. 2000 онд нэг хээр мөрөн соёлын өрөө төрүүлжсэн. За тэрээс тэгээ залгуулмаар байсан. Тэгээ энэ буурд мөрөн 11 он 12 он дааг байсан. Алаг-Эрдэнэ сумын Нямд Лотхон баяр гэж 2 найзсаа унгаадуу. Уггорл Монгол улсын хадгалж галбатрахгүй унгаадуу. Давхар баяр гэж найзсаа би хөдөлж авчихсан дааг багт. Тийм унгаадуу да. Сайн байцгаана уу. За наа Хөвсгөл аймгийн Алаг-Эрдэнэ сумын 2 дугаар ангийн хальяат сумын алдар туяач оюун билгийн лав хүчрэлт хүн байна. За би 2007 оноос анх урдных морь үйж сойх Эрдэм ухаанд суралцж за миний амжилтын их түүхэл яг энэ онд давхцаж эхэлсэн. Аавынхаа унган одоо төрөлх унган хурдан босоо хөрмөрдөө би учралж одоо тэр хөрмөрдөө би сумд завсаргуу 3 ам үзүү. За мөн завсаргуу сумд 3 төрүүлгэж за мөн ойр тойрны одоо хагийг тахилах наадам, сүмбрийн их тахилах наадам, аян өндрийн тахилах наадам, Эрдэнэ тахилах наадмуудад төрүүлж байлаа. Аймгийн аваргуудаа энэ тэнцүү мөрөө уралдуулж залуу хүний хувьд би тухайн үед их бахархаж байсан. За миний энэ амжилтын сумын алдар болоход их үзүүлсэн амжилт гэвэл одоо би 2011 оны одоо түүхэд тэгш дүрмөд давхцсан жил миний хөрмөр итгэмээргүй том амжилт гаргаж Хөвсгөл аймгийн түүхэд 80 жилийн өнхөр наадманд айрган урагтай хүж байсан. Манай Ужиг нутгийн унган хүлэг аймагт мөр ерөөс мөр шүүгүүлж байсан 80 жилийн түүх байхгүй. Анхан түүхийг бичиж байсан багийнхаа. Энэ бол одоо миний хамгийн том амжилт байсан. За тэгээд би аавынхаа унган адуун дотроос олон дааг өрөөнүүдийг барьж бас төдийлэн шүүгүүлж байлаа. Тэгээд үндсэндээ би 12 жил удмөр үз сойсон байна. Тэгээд өнөөдөр би ингээд сумын алдар туяач гэдэг энэ том айлд багтаад явж байгаадыг маш их баярлж явдгаа. Тэгээд энэ дашвар би энэ Монгол улсын сайн малчин миний аавын хүрг ах бүүн Батбагт гахта түүний гэр бүлд мөн түүний том хүү Монгол улсын сайн малчин Барсгуу ахта түүний гэр бүлд өндрөөс цаашид өшөөх амжилт гаргаарай гэж хүсэн өндрөөс өндөр амжилт хүсэн өрөөё. Агуу түүхтэй нутаг минь ариун дагшин байгаасаа ард олон минь хүсэл зариг үргэлж өдөө бадраасаа босоо заяад Монголын минь босгон өндөр байгаасаа Бурхан гойсон ч өгөхгүй газар шороогоо дэлээсээ Хайр сайхан нутагтаа бидний дүү хайртай Холдох тусмаа тань юу сэтгэл минь Хайр сайхан нутагтаа бидний дүү хайртай Ховой тэнгэр шүгэндээ нүдэстэй ирлээдээ Ховой тэнгэр шүгэндээ нүдэстэй ирлээдээ Сайн байцгаана уу та бүхэнд сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай кемп нь 2018 онд анх байгуулагдсан. Улаанбаатароос 800 км хатгал тосгоноос 40 км-ийн зайд оршдог. Алаг-Эрдэнэ сумаас 5 км-ийн зайд оршдог юм хөө кемп байгаа. Ингээд Түүхийн жимээр нэвтрүүлгийг үзэн суугаа нийт монголчуудаа болон Хөвсгөл аймгийнхаа нийт ард иргэдтэй Алаг-Эрдэнэчүүдтэйг сайхан өдрийн мэндийг хүргээд та бүхэндээ нэгэн сайхан дуугаар айдваны мэнд өргөн барьж байна. Та бүхэн хүлээн авна уу. Хангалтлагчныг чихтэй намхуулдаг хазар ногтгүй Умолт шунчихдаг хани хайрыг даасан шиг даачхдаг халууд ухтэл хэлхэн хэлчихдэг би жинхэнэ Монгол дэлэг танхай хөдөө
имэн аргаар хууцаан архад имэн гараад барилдчихдаг аржаа цайвар морнда дурлцдаг ачит төрий хөсөнийг дэдэлсэн би жинхэнэ Монгол нэг танхай хөдөөний гадаач тарсчихдаг имээр дэрлээд хэрч хончихдаг эргэсийн дор чөлөөтэй сгалдаг эцэгдэцээ голомтыг сайхсан Монгол нэг танхай хөдөөний би жинхэнэ Монгол нэг танхай хөдөөний Сайн байцгаана уу? Түүхийн жимээр нэвтрүүлэг амар цэнхэр подкаст аав хүндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Манай зочин амирт бидний хамтран ажиллагч улсын их хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатар өргөцсөн байна. Алаг-Эрдэнэ сумаар бид орсон. Алаг-Эрдэнэ сум өөрийн гэсэн онцлогтой байхаас гадна 3 үеийн Монгол улсын авраг малчин тэнд байдгийн байв. Тэр аврагуудын найранд өргөдөж очсон. Тэр Алаг-Эрдэнэ сумд юу хийж байна? Тэгээ Алаг-Эрдэнэ сум маань бол бас сайхан нутаг. За энэ ажилч хөдөлмөрчд хичээнгүй юм сайхан хартыг одоо том байдаг. Тэгээд энэ ардгуудынхаа одоо сэтгэлийг хүлээн сонгогчныхаа хувьд ер нь тойрхийнхаа сумдад баггүй ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. За ер нь одоо хотын орнотод та их олон удаа явж одоо газар дээр ажил амьдралтай одоо танилцж байгаа хүний хувьд бол одоо сумын хөгжил гэдэг бол одоо ямар төвшөнд байх вэ? Тэнд төрийн үйлчлэгээ хэрхэн яаж хүрч чинь гэдгийг бол та бүхэн сум болгон адилгүй байгааг бас харж байгаа хаа. Тэгээд манай тойргийн сумдын хувьд бол их нэг амраггүй зүйл нь бол хөрөнгө оруулалт их сүүлийн жилүүдэд төр ногт тусгадж байгаагүй байсан. Манай тойрогч ерөнхийдөө нөө далайгаа торсон 8 сум шүү дээ. 8 сум тэгээд аймгийн төвийн бас 5 баг байдаг. Тэгэхээр энэ сумдад маань бол сүүлийн жилүүдэд бас хөрөнгө оруулалт бас хангалтгүй хийгдсэн. Ийм ч учраас толгомцсон асуудал их олонтой. 2012-аас 16 оны хооронд чинь тойргийн сумдад бол 13.8 төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байлаа. Тэгээд нэг бол одоо энэ сумдад байгаад үзэхээр одоо том баг бахан даалгавчтай. За энд бол сургууль, цэцэрлэг, эмнэлэг, за тамирын газрын байр гэдэг юм ингээд маш олон зүйлүүд тулгамдсан 60-70 оныхаа тэр барилгатай галууд бүгд байгаа. Ийм ч учраас хөрөнгө оруулалтын асуудлыг их анхаарч ажиллаж байгаа. За би одоо сүүлийн 3 жилийн хугацаанд энэ сонгогч одоо энэ бас олон нийтийг төлөөлж ажиллаж байгааг хавьд одоо хөрөнгө оруулалтыг татах энэ хөгжлийг нь бас энэ талаар доошлуулах одоо нэг хариуцлага биелдэ. Энэ үднээсээ бас ажиллаж байна. За нийтдээ сүүлийн 3 жилийн хугацаанд бол 36 төгрөгийн хөрөнгө оруулалт одоо хийгдэж байна. За эх хонд бол нэг 22 орчим төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийгдэж төлөвлөгдөж байж байгаа. Ингээд нэг 58 орчим төгрөгийн хөрөнгө оруулалт, төсвийн хөрөнгө оруулалт бол энэ бүс нутагт одоо хийгднэ. Энэ бол дандаа сургууль, цэцэрлэг одоо нэг шаардлагатай байгаа л одоо хөрөнгө оруулалтуудыг шийдвэрлэгдэж байгаа юм. За төсвийн бус хөрөнгө оруулалтууд бас байна. За энд бол Хөвсгөл нуурыг таарсан одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилготой Хөвсгөл нуурыг таарсан аялал жуулчлалын доктортой хөгжлийн одоо төсөл хэрэгжих юм. Одоо энэ оноос эхэлж хэрэгжиж байгаа. За энэ бол Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэй хэрэгжиж байгаа төсөл юм. За энд бол 50 тэрбум төгрөг одоо зарцуулагдана. За өгөр бол Далаам одоо баруун эргийн 40 км зам тавигдана. Одоо атуучилтай зам тавигдана. За хаан хатгалын юуг нь хогийн цэг мөн цэвэрлэх байгууламж энэ бол одоо шинжилж одоо хийх юм. 150 машины одоо авт зогсоол одоо хийгдэх шийдтэй гэдэг юм дэд үтсэн юм олон ажлууд хийгдэнэ. За бас 2 жилийн өмнө бол одоо бид бас чимшний хамтаа ярьж одоо дэмжлэгийг авч 40 км одоо цахилгаан шугамар ингээд татсан. Ингээд ямар ч байсан аялал жуулчлал одоо бүс нутаг төгжиж ийж тэнд ажиллаж амьдарч байгаа ард иргэдийн маань одоо ахуй байдал амьдралын амжиргааны төвшин бас өснө гэж үзэж одоо энийг нь бас бид нар нэлээд дэмжиж одоо оролцож хийж байгаа. Тэгээ Алаг-Эрдэнэ сум маань бол бас энэ
одоо түрүүдэд бас хамрагдаад явж байгаа. Дэлгээд барьсан хадаг шиг дэлхийд ижлэггүй нуурмэн дэрэгдэн мөнхөд харламар дэдэлж өлсөн цаямэн айда хөвсгөл талаа аминэг тэ миний далаа Монгол талаа умрын байгал далаатай ургийн холбоотой нуурмэн уянгийн давлага хаялсан усны тунгадаг даламэн айда хөвсгөл талаа аминэг тэ миний далаа Монгол талаа Хондох тусмаа тань юу сэтгэл минь тэмүүлээ Хойбор сайхан нутгтаа би гингүү хайртай Хойборын шүтэндээ нүрстай иргэдээ Хойборын шүтэндээ